За, hi guys. Өнөөдрийн бичлэг бол бид Немо бид хоёр Roblox тоглох байгаа. Roblox дээр Ихэр олон адилхан өнгөтэй болох байгаа. Гэхдээ та нар өнгөөс бид коммент дээр бичээд хамгийн их лайк дарсан хүнд нь тэр хүн нь болно. За, хоёул ямар өнгө болох вэ? Үгүй, энийг мөнхөлийн юм болгоо. Үгүй, хоёул тоглоо үсттэй. Ээ, би ийм хүн болно гэж хэлээгүй. Үгүй, хоёулаа нөгөө оюукатай тоглоо. Аа, чи ийм юм уу? Аа, би ийм хүн гэж үзсэн. За, ямар ч бол бид хоёр ихрүүд болоод адилхан өнгө болох байгаа. Тэгээд та нар бид хоёрыг ямар өнгөтэй ихрүүд болох уу ком хэсэгт бичээрэй. Хамгийн их лайк авсныг нь бид хоёр хийлгэх Одоо байгаа. бид хоёр шар өнгө болох байгаа. Шууд шар өнгийг сонгочдөг нас. Өндөр хүн болно шүү, заа юу? За. Үгүй, би өндөр хүн болохгүй. Өндөр хүн болохоор заван би ямар ч бол бид нар нэг. За, За. жагаар хэдүүлийн юм аа. Шар өнгө энд байна. Энд дэштэй шар өнгө. Йоо, энэ царай нь устгагддаггүй нас. Йоо, бүх юм нь устгагдахгүй байх юм аа. Илүү би арьсныхаа өнгийг солиё. Шар өнгө. Шар өнгийн энэ бэлэр хувцсыг алга болгомоор. За, жита царайнаасаа төлөөс. Шар трико өмсцгөөе guys. Шар трико. Царайгаа сонгохгүй юм уу? Би эхлээд шар трико. Оо, энэ бүр шар царай гэдэг нас. Юу, ямар бэлэр трико. Oh my god. Шар Бид хоёр үзэгчтэйгээ тоглох байгаа. Бид хоёр За, энийг тоглохыг хүсвэл ком хэсэгт нэрээ өгөөрэй. Юу палаж өмсөд байгаа юм бэ? Тэр палаж өмсөе. Энэ цагаан трико өмссөн. Чи палаж өмсөхгүй гэжтэй. Палаж өмсөх Өмнө ямар палаж өмсөхгүй юм. Гэсэн. Тэгж ярихгүй. За, энэний smile зэрэг энэ шар шар.